За, өдрийн мэнд. Өнөөдөр би та нарт яг букс гэдэг долларын букс танилцуулъя. Зөвхөн өчигдрийн байдлаар хэл 16,698 хэрэглэгч бүртгэгдсэн байна. Ийм алдартай букс их удаж байгаа. За, бүртгүүлэхийн тулд регистрацгаа дарна. Би товчхон хэлнэ энэ дээр. Энд та нар англи дээр нь үзэж болно, оригинал. Би надаа энэ нь амар болохоор орос дээр нь тавьчихсан шээ. Логин хийнэ нэрээ, тоглолтын нэрээ. Энийг бол логин парол энэ тэрээ ер нь дөрвөөс дээш тоо, үсэг, тэмдэгт оролцуулсан юмар байвал гэсэн. Ахиул бол сайн шүү дээ. Дөрвөөс дээш, дөрвөөс бага байж болохгүй. Тэгээд 14 хүртэл энэ дотор л. За, нэрээ хийлээ, паролоо хийлээ, паролоо давтаж хийлээ, цахим шуудангаа хийлээ, цахим шуудангаа давтаж хийлээ. Энэ дээд хүний чинь нэр байж болно. Энд төрсөн оноо бичнэ. Төрсөн он. Тэгээд шалгалтын энэ үсгүүдийг кодоо энэ дээр хийнэ. Галка танай энэ нөхцөлтөө би найдвартай танилцлаа, зөвшөөрч байна гэсэн энийгээ заавал дарна. Тэгээд далее дарахад би бүртгүүлсэн болохоор ямар байна. Шууд та нарт хэлж. Далее дарахад аяндаа тэр цахим шуудан дээр чинь ороход код өгсөн байгаа. Тэр кодоо аваад далее дарсан дараа энэ дээдүүл байхгүй ийм нэг хоёр цонхол байна. Энэ дээр нь тэр шуудан дээр ирсэн кодоо тавиад доор нь мөн ийм энэ кодоо тавиад тэгээд л регистрац дуусчихна. Өөр сүртэй байхгүй. Тэгээ би орог шинээр ямарсан. За, би ямар ч хэлсэн ороод үзье. Одоо пароль санандаа шинээр пароль их хэцүү болчихлоо. За, юу орох гэж зорилно. Юм гарч сатаар болж байгаа. За, ингээд орчлоо. За, тэгээд орохоор реклама яаж үзэх вэ гэж үзнэ. Энд яг би 10 миний араас 10 хүн дагаа явж байна. Одоогоор нэг 2 доллар гарантай л явж байгаа юм байна. За, энэ просмотр хамгийн эхний энэ ногоон цонхыг дараарай. Тэгээд л энэ реклам чинь гараад байна. Энийг яах вэ гэхээр миний зүгээс хамгийн түрүүнд энэ доод талын энэ дүрийг бол өдөр болгон заавал ч үзэх ёстой. Тийм болохоор тэр дүрээс эхлээд үзчихдэг юм. Энэ удах юм байхгүй. Дүүрлээ. За, реклам шалгалаа. 001 доллар нэмэх нэг бонусны пакет таны дансанд шилжлээ гээд. Тэгэхээр энэ дээр нэг реклам үзэх, энэ дээр нь шагналын дөрвөн үзэх бас реклам гарч ирдэг. Эхний дөрвийг ер нь ингээд харуулчих юм. Товчхон. За, 8 болж байгаа. Энэ эднэрийг үзвэл тэгээд 16 бол явчихна. За, эднэрийг дуусчаад мөн эндээс нь би товчхон хэлж байгаа болохоор ингээд алгасаад явчихна. Мөн л ялгаагүй. Энэ оо үсэг чинь дугуйраад л тэгээд та энэ тэр хоорондоо энийг үзэж болно, худаж болно. Гэхдээ тэгэх шаардлага байхгүй энд. Ингээд мөн ялгаагүй бүгдийг дуусгах чинь энэ эднэрийг мөн саяны миний маягаар дарахад улаан цэг гарч ирнэ, цэгэн дээрээ дарлаа. Реклам нь гараад ирлээ. Рекламаа үзлээ. Сонирхолтой реклам бол тогтож болно. За, бараг хэрэггүй дээ. За, энэ мэтээр үзээд бүгдийг дуусгана. Дуусгана. Тэгээд миний бас нэг хэлэх гэж байгаа юм. Энэ пресс чинь тэгэхэд чинь 70 80 100 ч болж болно бүгдийг нь үзэх. Энийг заавалчгүй үзэж дуусгаж байгаарай. Яагаад тэгэхээр энд чинь тэр олон сая нөө 100 мянган хүнд чинь өдөр болгон шагналууд явагдаж идэв. Азны шагналууд. Азаар 500 доллар ч авчиж болно. 1000 доллар ч авчиж болно. Өөр шагналууд ч авч болно. А бүр ихэнхдээ хоосон байдаг. Тэгэхдээ уйгагүй оролдоод байхад цаана нэг дүгнэлт байдаг юм шиг. Энэ хүн ч уйгагүй оролдож байна гэх тэгээд нэг том шагнал өгдөг. Тэгэхээр энийгээ заавалчгүй дуусгаж байгаарай гэж. Уйгагүй энэ дээр уйгагүй хэрвээ уйгагүй ороод шат матаа ахиулаад араасаа реферал одоо дагагч хүмүүсээ олшруулаад л байвал түргэн амжилтанд хүрнэ. Зарим нэг бүр томчууд нь бол одоо энэнээс бүр их дээр үеэс ороод уйгагүй явцсан хүмүүс бол өдрийн 1000 доллар хүртэл авч байгаа хүн байна. Байна, тийм хүн бүр гарцааг бүр бичигдсэн шүү дээ. За, гэх маягаар түрүүнийхийг тэгээд дуусна. Тэгээ энэ дээр өөр нэг ноцтой байхгүй. Эндээс юу гэхээр одоо реферал гэдэг энэ нь хэрвээ ногоон байвал энийгээ дараад та өөрөө мөнгөтэй болчихвол эндээсээ хүн худалдаж авч болно өөртөө. Өчигдөр та нөө нормынхон дөрвийг дараагүй гэж шүү дээ. Тэгэхээр миний рефералуудын орлого над дээр бас орж ирэхгүй. Уул нь өдөр болгон дараад байвал таны тэр миний 10 хүн байна шүү дээ. Тэр чинь одоо энд рефералыг 5-ыг авч болно, 3-ыг авч болно гэд байж шүү дээ. Энийг одоо нэгээр авна гэж байна. Тэгэхээр таны худалдаж авах балансын чинь мөнгө алга гэж байж байна. Тэгэхээр энийг дарж болно. Дараад энийг одоо мөнгөтэй болгож болно доо. Үндсэн баланснаасаа шилжүүлч. За, ингээд үндсэн баланс шилжүүлээ авчлаа тийм байгаа. Тэгээд би чинь түр тий рефералаа худалдаж авах гэдэг байгаа шүү дээ. 1 долларт хэдэн юу өгөх нь вэ? За, энэ 0.6 энэ 1 долларт би шууд 5 нөхрийг дахиад нэмчихье өөрийнхөө араас. Тэгээд хараад байгаа. Түрүү 10 байсан шүү дээ. Тэр 15 миний араас ороод ирлээ. Ганцхан миний том алдаа болохоор овоо идэвхтэй явж байгаад ингээд ажиллахгүй болохоор л энэ хүмүүс чинь зогсчихно. Чиний өмнөөс бас ажиллаж өгөхгүй. Тэгээд цааш нь өөртөө дотор нь сайн судлаарай. Наа чинь англи дээр тэртээ тэргүй бичсэн байгаа. Яагаад тэгэхээр бичлэгийг би товчхон энэ гол юм нь араасаа хүн авах, урьж авч болно. А энэний нэг амар нь заавалчгүй урихгүй зүгээр ингээд худалдаж аваад бүр 200 өргөж болно. Тэгээд олон хүн авах тусмаа тэгээ өөрөө алгасахгүй. Миний түрүүний хэлснээр тэр приз тэр рекламуудыг бүрэн бүрэн үзээд л явчих. Энд нэг үзэхэд 30 минут л орно өстэй өдрийн. Тэгээд өдөр болгон тэгээ үзээд явбал жилийн дараа мундаг том үр дүнд хүрнэ шүү. Энэ бол бүр баталгаатай. Тийм мундаг проект байгаа юм. За, ингээд товчхонд байна. Аяндаа мөнгө төлбөрөө гаргуулъя бол эн чинь ногоорсон үед нь татна. Одоо энэ миний реферал авч болохгүй болчлоо. Хэд хоногийн дараас энэ ногоорохоор нэмээл аваад иж болно. Мөнгөө нэмээл ёо гүйцэхээр нь татаад авч болно бүр данс руугаа. Одоо PayPal байна, Payeer данс байна. Манайхан голдуу хэрэглэдэг энэ хоёрыг хэрэглэж байгаа юм да. Энэ хоёр дансаа хийж өгнө. Энэ хоёр дансан дээр харин шууд бүртгүүлж болно шүү дээ. Бүртгүүлэхээс өмнө энийг авч л бай. Тэр хугацаанд бүртгүүлээд тэндээ хийж болно. За, товчхондоо юм. Тэгээ нарийн ширийн юмыг аяндаа миний араас бүртгүүлж орж байгаа юм чинь надаас асуугаарай. Туцууст нь заагаад хэлээд өгнө. Энэ видеог та нар цааш нь ашиглаж болно. Би аяндаа линкээ тавиад болно. Тэрийг та нар өөрснөө ороод цаашаа өөрснөө миний. Тавьсан видеог өөрийнхөө линкээ тавиад тэгээ цааш нь ашиглаад хүмүүсээ урьж болно. За, миний бас нэг юм дутуу орхисон юм. Тэгээд баннер гэдэг энийг би дутуу орхиж. Энэ баннер гэдэг дээр дараад энэ баннер дээр. Тэгээ өөрийнхөө энэ ссылк, энэ баннер эднэрийг цааш нь явуулаад энэний тэр та нарт хүн болгонд өөр өөрийн ийм ссылк өгдөг шүү дээ. Тэрийгээ цаад найз нөхдөдөө өгөөд тэрний дагуу ороорой гээд өөрийнхөө араас дагуулаарай. За, баярлалаа. За, амжилт. Товчхон товчхон ингэ явцсан дээр мэт санагдлаа. Баяртай.